сайн байцгаана эрхэм үзэгчдээ Комментатор Форум төрлийн 2 дахь дугаар та бүхэнд хүргэж байна. За өнөөдөр бидний ярих сэдв бол жижиг буюу жижиг дунд үйлдвэрлэл. За үүний үүссэн нөхцөл байдал. За яаж шийдвэрлэх гарц. За хариуц тогтолцоо гэсээр ярилцахаар студидтэй хөтөлбөрийн үндсэн нам тий удирдах дарга Д.Доржхандыг одоо студидтэй зочноор урьж ирүүлээд байна. За мөн надтай хамт Дугаржав төрийн удирдлагын ухааны доктор өнөөдрийн одоо хэлэлцүүлгийг хамтдаа хөтлөе болно. За тэгэхээр одоо миний гат бол одоо ингээд юу байж байна? Жидүү. За жидүүгийн одоо ингээд эндээс авсан одоо нэр холбогдсон ингээд 49 хүний нэр байж байгаа. Улсын их хурлын гишүүн хүмүүсийн тоол энэ 48 байгаа. Энийг баг аваг үнийн тоолхон баг амар болох гэдэг байгаа байхгүй. За тэгээд энэ дээр бол нэмээд бол өндөр амт тушаалны прокурорд оролцсон байж байгаа. За дээдлэлт нь эрх хөрш намын ерөнхий нарийн дарга амар баясгалан гэж оролцсон байна. За арчид намаас бол 2 хүн оролцсон байгаа. Бацаандан Санж Матов гэдэг ингээд бас ийм нөлөө бүхий улсын хурлын оролцсон. За энэ нэрсийг ингээд уудуулвал ер нь бол их олон байна. Нөгөө нэг улсын хурлын гишүүн байж байгаад одоо ингээд чөлөөлөгдсөн ганц тулгаас ахуулаад за энэ нэр бол ингээд ундармаа гишүүн гэдэг ингээд дуусчих. Тэгэхээр би одоо өнөөдөр зочноор ирсэн хүн намын дарга за Монгол улсын бас эдийн засгч бас эдийн засгийн бас талаар бас сангийн яамд бас ажиллаж байсан туршлагатай мэдлэгтэй за Д.Доржхандаас асууж байна. За ийм байж болох уу гэдэл асуултаа гэж бодож штэ. Тэгэхээр төр яах гэж байдгийг. За төрийн түшээ яах гэж болдго юм бэ гэдгээ манай улс төрчид ойлгоогүй байна. За ойлгоогүй байгаа болохоор энэ улсын хөгжлийн гарц, ажлын байрыг яаж нэмэгдүүлэх вэ? Жижиг дунд үйлдвэрийн санг яаж зарцуулах вэ гэдэг талаар ерөөсөө тийм маш муу ойлголттой байгаа болохоор энэ хүмүүс маань одоо 49 бичиг үсэг тайлгдаагүй байна. Үнэн. Тий. Тэгэхээр асуудлын гол нь ерөөсөө энэ байгаа юм ба. Ингээд их хурлын гишүүдийг өнөөдөр судлаад үзэх юм бол төрийн ажлын туршлагатай яг энэ асуудлыг мэдэх байрын хүн ердөө нэг 30 хүрэхгүй байна. За үлдсэн 70% нь бол дандаа бизнесийн салбарын эсвэл нэг намын одоо үйл ажиллагаа дамжиж явсан ийм хүмүүс бол орж ирсэн байна. Энэ хүмүүс бол төрийн онол яаж явдаг, төрийг яаж бүтээдэг, бодлого яаж явдаг, ийм санхүүгийн системүүдийг яаж хэрхэн ашиглаж ажлын байрыг бий болгож ядуурлыг бууруулдаг юм бэ гэдэг талаар ямар ч ойлголт байхгүй байна. Байхгүй байгаа болохоор хөөхөө нөгөө одоо саналууга бүгдээрээ гараа дүрээд байна. Тэгээ үүнийг харж байгаа үнцг нь юу вэ гэдэг тэгэхээр ердөө дараагийн сонгуульд би яаж одоо сонгох тув эргэн тойрныхоо хүмүүст яаж би одоо энэ жидүүгийн сангаас ахиухан мөнгийг аваад өгөх вэ? За өөрийнхөө хүмүүсийг яаж одоо төрийн ажилд томилж цалинтай байлгах вэ? За тэгээд өөрсдөө бас яаж мөнгө хийх вэ? Ийм л байдлаар ингээ хандаад байна. Тэгээ үр дүнд нь та бүхэн ажиллаж байгаа байх. Монгол улсын парламентын мэргэжлийн одоо хууль тогтоогчдын чадвар нь бол унаад байна, сулраад байна. 2000 онд чи 2-3 бизнесмэнүүд орж ирэхэд л за энэ төр маань юу болж байна гэжсэн бол одоо нийт энэ парламентын гишүүдийн төрийн бодод тодорхойлдог хүмүүсийн 70% нь энэ талын ямар ч ойлголтгүй хүмүүс орж ирэхлээр ч аргагүй шүү дээ. Хулгай хийхээс яах вэ? Тэгээ сая Д.Доржханд маань ярьж байна л та. Том улсынхаа зургаар харуул жижиг дунд үйлдвэрийн дэмжих сангаас одоо ингээд мөнгө авсан, завшсан, ашигласан энэ нь өөрөө хэрэгцээ зохиогчийн эзэндээ очисон бол нөгөө ажилгүйдлээ чинь бууруулад ажлын байрыг бий болгоод за ядуурлыг чинь бууруулах юм зорилттой зээл багхгүй юу? Уг нь тэдэнд очих юм замаас нь аавна гэдэг нь өөрөө бол том асуудал мөн. Миний олж мэдснээр сүүлийн 10 жил л өгч байгаа юм байна жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн зээлийг. Тэгээ нийт бол 1.4 тэрбум Америк доллар. Одоо Монгол тэрбум төгрөгөөч хүмүүс тоохоо болцсон юм шиг байна те хулгайлахад бол Америк доллараар төгөл хэлье. 1.4 тэрбум Америк долларын нийт зээлийг гаргасан байна. Энэ нь өөрөө өнөөдөр валютын сангаас ялж байгаа мөнгөний 26% гэж. Тэмээхэд Д.Доржханд санал нийлж яг статистик байвал хараарай. Тэгээд нэг ажлын байрыг дэлхийн банкны стандарт байна шүү дээ те. $10,000 бүтээдэг гэж үзвэл 14,000 ажлын байр бий болох мөнгө 1.4 тэрбум доллар өнөөдөр одоо гарын салаагаар алга болжээ. Улс төрийн одоо нөлөө бүхий албан тушаалтнууд тийм ээ
төрийн өндөр албан тушаалтнууд маань энд их оролцоод өнөөдөр өдрийн сан дээр гарлаа л да. Сая та дурд чинь 49 одоо нэр бүхий итгээд төрийн өндөр албан тушаалтан байна. 48 их хурлын гишүүн чинь тий. Тэгэхээр энэ өөрөө ингээд болдго юм уу тий? 48 эсвэл орж 76-аас ингээд энэ их хэмжээгээр энэ 14,000 ажлын байр бий болж ах хэвээр мөнгө ингээд авчдаг нь өөрөө болж байна уу? Би одоо ингээд санаж авах за ингээд сонгуулийн өмнө бол одоо юу гэдэг энэ одоо ирэх барьж байгаа 65 болсон Монгол ардын намын гол одоо юу гэдгийг хөлбөр нь бол энэ ажлын байрыг нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах, тий? Одоо татварыг бууруулах гэдэг одоо ер нь дандаа эдийн засгийн нэлээд олон юу тавьсан шүү дээ. Одоо санал их юм хөтөлбөр их ардыг тавьж сонгож гарч ирсэн байхгүй. Тэгээд яг ингээд эргээ харах дээр юу гэдэг энэ одоо Д.Доржханд хэлдгээр бол өөрсдөө бөөцөлсөн юм явцсуу тий өчүүхэн ийм бодлого бол одоо явуулаад ирчээж харж байгаа хөөх. Тэгэхээр яаж харж байгаа тэр энэ ч бас яг үгүй шүү. Яг энэ жидүүг хэрэг чинь яг үнэндээ бол юу гэдэг одоо манай сэтгүүлчд ч юм уу одоо юу гэдэг хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнууд илрүүлж бас чадаагүй ч агуулна гэдэг. Энийг бол энэ яаж илэрсэн бэ гэвэл Монгол ардын нам гэх том нам 65-аа болоод өөр хоорондоо зодтолсны улмаас тийм нэр илэрч гарч ирсэн байхгүй мэдээлэл. Тэ? Тэгэхээр энэ ерөөсөө яг байхгүй энэ ажлын байр маш их одоо тийм боломжууд нэлээд алдагдлаа гэж харж байгаа байхгүй. Тэрний талаасаа та гэж үзэх байна. Нэг талаасаа бид нар ажлын байр алдж байгаа. Ажлын байр гэдэг нь тогтвортой, бодиттой Монгол хүний орлого байхгүй тий. Хөгжил гэсэн үг тийм ээ. Хөгжил гэсэн үг халамж бол биш тий. Одоо сүүлийн 20 жил ялангуяа сүүлийн 10 жил бол халамжаар л уралдлаа шүү дээ. Хоёр нам чинь. Нэг хоёр дахь нь ямар боломжийг бидрээс хулгайлаад байна гэд тэгэхээр яг хуу ажлын байрнаас гадна юу вэ гэхээр бид нар чинь нэг төсөвтэй. Төсөвтэй ингээд иргэд маань өөрсдөө хүн амын орлогын татвараар цалингаасаа татвар өгдөг 10%. Нийгмийн даатгалын шимтгэлдүүлдэг. Дээрээс нь бизнесүүд татвар өгдөг. Маш олон төрлийн татварууд төлдөг. Ингээд төсөв бий болж байгаа. Энэ төсвийн мөнгө чинь одоо яаж хулгай хийж байгаа вэ гэд тэгэхээр төрд гарсан хүмүүс нь хулгай хийж бүгд мэдж байгаа тийм. Гэхдээ ямар арга замаар байна гэхээр энэ жидүү сан чинь зүгээр нэг жижигхэн жишээ байхгүй. Энэ чинь 2008 онд байгуулагдсан сан байгаа. 2008 онд байгууллагатаа бол яг бага хэмжээний мөнгөөр эхэлжсэн. Гэхдээ банкуудаар дамжуулаад эрсдлийг нь өрүүлээд тэгээ ажлын байрыг бий болгоно гэдээ явжсэн чинь тухайлбал 2012 онд Алтан уугийн засгийн газар гарч ирээд за энэ мөнгө бол хэрэгтэй юм байна. Одоо нөхцөлийг нь сайжруулах хэрэгтэй юм байна гингүүтэй. Тухайлбал хэмжээг нь өсгсөн байдаг. Нэг хоёрдугаарт ийм их хэмжээний те нэг хүнд оногдох одоо тэр хүн төгрөг гэж тооцох юм бол ямар ч байсан нэг 70 тэрбум төгрөгийг оруулъя гэж. Би бол хардахтай энэ 76 гишүүдийг л бас ахуулах гэж хийсэн байна л гэж дотроо харддаг хүн те. Их усүрийг нь хаанаас авах вэ гэвэл сангийн амнаас. Сангийн ам хаанаас авах вэ гэх юм бол үр тавиа. Өөрөөр хэлэх юм бол засгийн газрын бондыг арилжаад жилийн 16-17% хүүтэй үр тавиад үнэ энэ их усүр авчихаа. Авсны дараа энийг манай хамаатан садан манай намыг дэмждэг миний ойр дотны хүмүүст 3% хүүтэй зээл өгчгөө. Тэгэд ийм байдлаар ингээд систем ингээд яваад өөрөөр хэлэх юм бол өмнөх засгийн газрынхаа юмыг дараагийн засгийн газар гарч ирэхдээ хөгжүүлээд тэрийг зогсоохоо оронд улам өөртөө ингээд таатай байдлаар явж байгаа л нэг хэлбэр нь улам нарийсгаа. Тэгээд тэр тушаа шийдвэрийг ингээд хав дарчдаг. Тэгээд зээл гэдэг чинь бол зээлийг олгодог тусгай зөвшөөрөлтөй хоёр субъект байт юм аа. Дэлхийч тэр Монголч тэр нэг нь юу гэхээр банк, нөгөөх нь банк ус. Хоёулаа тусгай зөвшөөрөлтөй. Зээлийг олгохдоо бол эрсдлийг нь тооцоод англиад тэг үр ашигтай байх юм бол санхүүжүүлдэг. Гэвтэл манай асуудал нь болохоор засгийн газрын нэг гишүүн, засгийн газрын сайд, орон нутгийн засаг даргын тамгын газар нь шийдвэр гаргаад энд өгөөд цохоод байгаа нь өөрөө маш гаж ерөөсөө хулгай байхгүй. Тэг эцэст нь хэлэхэд эн чинь бол зүгээр нэм жижигхэн санал ил гарч байгаа. Цаатал нь маш олон тийм тэрүүн долларын их усрыг эдэр бол зүгээр сайхан концессор, тендерээр, хөгжлийн банкар, Монгол банкар оруулаад бүгдээрээ сайхан залгаа хийсэн шүү дээ. Энийг бид нар бол ерөөсөө ил гаргаагүй. Монгол банк нь шийдвэр гаргангуутаа л те. Одоо нэг иргэнд 1 тэрбум төгрөгийн зээлийг 3% та өгч яхад тэнд нэг том аж ахуй нэгжид 300-аас 400 тэрбум төгрөгийг 3% хөвтө өнгөтэй гаргасан тушаалаа нууцын зэрэгт оруулаад хаачиж шít. Тэгээ ийм байдлаар эдгээр ингээд нийтийнхээ мөнгнөөс хулгай хийгээд байна шүү дээ. Гэтэл ард иргэд нь болохоор өртөө, төр засаг нь өртөө.
Тэгээ мөнгө хаана вэ гэд байгаа банкнд байгаа мөнгийг бол төрлөөгөө татаж аваад буцаагаал өөртөө ингээ идэж уугаад явж байгаа. Ийм л нэг замбараагүй байдлыг бид нар засах гэж л аминдаа явж байгаа. Засах гэж тэр валютын сангийн хөтөлбөр орж ирсэн. Одоо засагдах байхаа гэж найчин. Гэтэл энэ маань засагдахгүй үгүй гэдэг нь бас асуулын нэмдэг хэвээрээ л. Яагаад бол хүлээн зөвшөөрөхгүй шүү дээ. Зарим гишүүд хэлжсэн шүү дээ. Дуусаад энэ ерөнхийдөө би маргааш мөнгө төлчихье гэдэг. Одоо учрал гişүн хэлжсэн дээ. Тэгэхээр одоо бодоод үзтээ. Тэгээ тийм одоо мөнгө авах хэрэггүй хүн тэр мөнгийг авсан гэж ойлгож байгаа хгүй. Нөгөө талаас юу гэдэг наран хөгжсөн бол бас хэлжсэн дээ. Би хажууд эрдэнэ хараагүй байна гэл. Маань 2 тэрбум төгрөгийг би одоо өгчий гэдэг юм уу. За иймэрхүү асуудал зөндөө харсан шүү дээ. Авцсан байна гэдгээ бол бүрэн хөлийн зөвшөөрч байгаа гэсэн үг байхгүй юу? Эргүүлээ төлнө гэдэг нь. За тэгээ мэдээллүүдээ бол их хурлын гишүүд бүгдээрээ хэлсэн шүү дээ. Тухайгаас нь одоо манай сэтгүүлчид сайн ажиллаад асуух юм л да та зээл авсан юм аваагүй юм. Тэгээ эхэндээ зарим нь ойлгоогүй байсан учраас би одоо эргэн хүн юм чи авсаа. Босод иргэдэд адилаар бизнес эрхлэх хэрэгтэй. Миний гэр бүл хамаарал өхөө этгээдүүд бизнес эрхлэх одоо бүрэн эрхтэй гэж ингэж тайлбарсан байхгүй эхэндээ. Сүүлдээ одоо жоохон хуулийн заалтууд уншсан юм яасан. Энэ бол одоо гэмт хэрэг гэдгийг ойлгоод байх шиг байна. Үнийн хэрэг дээр бол энэ айгу том гэмт хэрэг байхгүй. Төрийн өндөр албан тушаалтан улс төрд нөлөө өгөхийг итгээд бол одоо албан тушаалын байдал давуу байдлаа ашиглаад төрийн их үүсвэртэй мөнгнүүдээс авч болохгүй. Төрийн концесс, төрийн тендер те жижиг дунд үйлдвэр, үн докторжуулах хөтөлбөр эдрээс бол авч болохгүй байхгүй. Этикийн хувьд тэр одоо те хууль эрх зүйн байдлынхаа хуваарч тэр давуу эрх үүсэж байгаа байхгүй жирийн ирээдээс. Тэгээд одоо авахтаа нөгөө олон түрүүн бид бас ярьжсэн алдагдсан боломж гэдэг. Тэр шиг бас олон бизнес эрхлэх жижиг одоо сая би та нарт конкретны жишээ хэлэхэд бол нөгөө Shark Tank-аар эмэгтэй нялх хүүхдийн тархины даралт бууруулдаг дэрний төсөл дээр 15 сая төгрөг өсөж орж байгаа байхгүй юу? Тий баг тий. Тий 15 сая төгрөг өсөж орж ирсэн. Тэгтэл энэ 400 төгрөг миний түрүүний хэлдэг 1.4 тэрбум доллар чинь 400 орчим тэрбум төгрөг болно. Энэ 400 тэрбум төгрөгөөр 20 саяар нь хуваавал 20 мянган хүний ажлын байр жижиг бизнесийг дэмжих тогтвортой хөгжлийн түрүүний чинь бол би 14 мянган ажлын байрыг шууд бий болгох юм байна гэсэн шүү дээ. Тэрнээсээ гадна нөгөө одоо саппорт нөгөө яг эхэлсэн бизнесүүд дээр жижигхэн дэмжлэг ингээд 20 саяар нь хуваахад бол тэгж байгаа. Арангаан аймгийн би бизнесментэй уулзсан чинь манай аймаг бүхэлдээ 45 төсөл гаргаад жижиг дунд үйлдвэрийн саналуу явуулсан. Тэрний өртөг нь 850 сая төгрөг байна гэж. 45 төсөл. Тэгвэл зэрэг үнэхээр л нэг 20 орчим 15-аас 20 сая төгрөг өсдөг байгаа байхгүй юу? Жижиг аж ахуйн нэгжүүд. Тэгээд тэд нар нь бол байхгүй болоод одоо гишүүн нь авчих жишээд 850-ыг биш 950 болгоод авчин тий. Тэгээд эн чинь ариу явдал юм уу? Тий? Ингэж болдог юм уу? 48 хүн дээр нэмээд нэг 49 хүн дотор юу орж байгаа шүү дээ. Монгол ардын намын ерөнхий нарийн мөрч дарга амар баяслан орж ирж байгаа. Өөрийнхөө соён принтингтэй том ус авсан. Жидүүгийн зээл авсан. Тэгээ манай сэтгүүлчээс асуусан тэгээд өөдөөс нь хэлж байгаа нь Монгол нам гэдэг бол одоо төрийн бас байгууллага учраас энэ надад асуудал биш ээ гэдэргээд хариулж байгаа байхгүй. Тэгэхээр би бол одоо яаж хэрвээ тараа нам тий хүн нам одоо ирэх ярьж байгаа үед ч юм уу тий ийм нөлөөтэй болсон байгаа үед одоо тараа намын одоо гинсэг хэрэгнэр дарга ийм үг хэлв та яах вэ? Тэгэхээр яг л энд байгаа. Энэ ирэх ярьж байгаа нам ирэх барьж байгаа намын гинсэг гэдэг бол ажлын аппаратыг авч явдаг, томилгоо хийдэг, болсон хүчнээ хариуцдаг, санхүүгээ барьдаг хамгийн том албан тушаалтан шүү дээ. Тэгээд томилгоо хийнэ гэдэг чинь бол төрийн албанд очиж байгаа тэр өндөр дэд хэмжээний томилгоонууд бол бүгдээрээ л тэр ерхий нарийн бичгийн дараагаар л явж байгаа ах тийм ээ. Дамжлагүй яах вэ тий. Тэгэл тэндээс команд өгөх юм бол өөрхий тэгэл томилогдсон юм чинь үүргээ биелүүлэл явах л байлгүй дээ тий. Тэгэхээр ийм нэг утгагүй систем яагаад бий болоод байна гэхээр ерөөсөө энэ намын хатуу гишүүнчлээс болоод анх тэр ардын намын хусгалт намаас ингээ өвлөж авсан тэр том тогтолцоо маш их тийм нүсэр бүтцийг арц нам нь хуйлсан. Одоо энэ хоёр бол ялгаагүй нэг сяамын их рүүчиг ийм өвөрлгөн бүтцтэй явдаг. Үр дүнд нь төрлөө маш их жихээ хийдэг. Үр дүнд нь төрөөсөө хулгай хайдаг. Энэ л өрдөө манай өмнөх 30 жилийн түүх шүү дээ. Тэгээ тийм болохоор хамар аслан гэдэг хүнээс та авсан уу гэх юм бол уучлаарай гэд бүр ийм нөгөө ирээ цэргүүл байдалтай байна л да. Зүүн нь бол одоо
Англид бол нэг ийм байдал үүсэх юм бол англичууд одоо хотынхан тэр чигээр ингээ мэдлдэггүй. Тэр хүнд бол маш их хүнд байдаг те. Одоо ингээд малгайгаа аваад те мэдлдэг бол уучлаарай иргэдээ бид нар мэдлэхгүй шүү гэхэд л тэр хүн бол ингээд амьдрах газар байхгүй шүү дээ өөрхий те. Энэ чинь амар том моралны асуудал. Тэ барууны оронд одоо Японд бол тэгэл ойлгомжтой шүү дээ. Цусналууга машинаар нийтийнхээ албаныхаа машинаар яваал тэгэл ажиллаа өгж байгаа. Тэгэхээр олон улсын хурал дээр хөөрхий ингээд 1 минут ингээд дохиол унтангууд тэгэл үндэсний шившиг болвол ингээд явж байгаа. Энэ бол ингээд олон нийтэд байдаг чанар. Би зүг авч хоноо шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Тэгээд миний яг хэлээд байгаа юм бол төр түшигч байгаа хүмүүс маань өөрсдөө нэгдүгээр тов хүний үед бэлэн байна уу? Хоёрдугаарт юу хийх гэж байгаа гэдгийг ойлгож байна уу? Энд чинь хөгжлийг бий болгоно гэдэг чинь нэгдүгээрт бодлоготой, шийдэлтэй, хоёрдугаарт хувь хүний маллалтай ах хэрэгтэй шүү дээ. Тэ? Тэгэхээр ийм маллалтай, ийм юм ойлгоогүй хүмүүс ингээд их хуралдаар ингээд нэг нам дагаад тэгээ гишүүн болчихъя, нэг дарга болчихъя, дараа нь дахиад нэг яаж сонгохдоо гэсэн байдлаар яваад тахлаар энэ улс чинь зориггүй, чиглэлгүй ингээд нэг далаа дээр салхин дагуу явдаг юм завшиг болчиход байна шүү дээ. Тэгээ ийм болохоор л энийг бол бид нар таслан зогсоох хэрэгтэй. Яалтчгүй энэ жидүүгийн асуудал ингээд гарч ирсэн маш сайн. Манай одоо энэ ирэх барьж байгаа нөхдүүд бол жижиг хулгай явах, том хулгайг нь бид нар барьж байна, алгаад ашиглалтаа тэр том пирамидыг бид нар нураад штэ гэж бид нар алгаад ашиж чинь. Тэгтээ уучлаар жижиг том гэдэг хулгай байх эсгүй. Эдийн засгийн хувьд бол энэ одоо адилхан их усэр нь бол адилхан төрийн мөнгнөөс та 1 төгрөг авсан байна уу, 1 тэрбум доллар авсан байна уу ялгаагүй энэ бол гэмт хэрэг. Та төрдөө татвараа төлж байгаа бол та 1 төгрөгийн орлого олдог бол түннээсээ татвараа төлөх ёстой. 1 тэрбум долларын орлого олдог бол тэрнээсээ татвараа төлөх ёстой. Энэ бол санхүүгийн шударга систем. Тэгээ энэ шударга системийг тэ шударга бусаар ашиглаж байна гэдэг бол манай энэ улс төрч гэж байгаа энэ 76 цаашдаа одоо цүнхийг нэрж байгаа нөхдүүд бол нэгдүгээрт мэдлэггүй байна, чадваргүй байна, хоёрдугаар шамш этикгүй байна. Тэрс хотоод нэг хоосон байна. Тэгээд энэ тарих нь маш их хоосон байна. Тэгээ хэтэрхий нэг тоон дотроо ингээд хөлбрөөд энэ хэрүүл уруулаар улс төрөө хийгээд байна. Гадагшаа гарах юм бол бид нэр ярьж чадахгүй, ойлголцож чадахгүй. Нэг юм хөгийн юмнууд явж идэг штэ. Тэ. Тийм болохоор уучлаарай. Одоо энэ чинь өөрчлөхгүй бол болохгүй. Өөрчлөхийн тулд системээр нь өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр ийм хулгаануудыг бол зогсоох байдлаар л бид нэр ажиллаа эхлэхгүй бол энийг бид нэр бол урт хугацаанд одоо хугацаа алдгал юм бол нэг Африкийн орнууд, Латин Америкийн орнуудын араас л орно. Ингэж яриад байгаа байхгүй. За улсын хурлын гишүүн Энх баяр, Ж-ийн баяр. Бас нэг гайгүй дөрвтэй өгүүлждэг тий. Бас нэг шударгадуу юм төрхтэй хүн байсан шүү дээ. Одоо энэ хүн бол сүүлийн үед яаж харж байгаа гэхээр бол бас арай өөр төрхтэй болж эхэлж байгаа. Энэ хүн бол жидүүгээс маш хэмжээний зээл авсан. За дээр нь энэ хүн бодог хэлж байгаа гэхээр зээлээс бүэ гэж хэлж байгаа байхгүй. Тэр ард иргэдийн бас жоохон оромж. Тэгэхээр та тэн дээр энэ айх зээлээс чинь хүмүүс айдаг байхгүй юу? Зээлээс айхгүй. Хүмүүс зээлийн хүүгээс найдаг. Өндөр хүүгээс. Тий. 3% хүүтэй зээл эхний 2 жил нь хүүгүү 3 дахь жилээс 3% хүүтэй зээлсхийн айх юм. Бүгд аав. Би бас бизнес эрхэлж байгаа. Би бас аммаар л байна. 30% дээр над дээр ирдэг байхгүй. Арилжааны банкаас 24%. 50% ирж байгаа шүү дээ. Банк усаас нь хүүлэхлээр тий 30% ингээ ороод ичээ сарын 3 гэ тий баг. Тэгэд ийм өндөр хүүтэй бизнесээс одоо зээлээс залуучууд айж байгаа. Хүмүүнээс айж байгаа. Зээлээс өрөөс айсан юм байхгүй шүү. Тэгэхээр эн чинь өөр шал өөр одоо хошин яриа болж хуурж байгаа байхгүй. Хинч зээлээс айхгүй. Нэг талаад оромжилж байгаа юм шиг тий. За манерыг судлаад үтсэн юм л та. Манай намынхан хэвлэлийн баг хурлычад орж иж чинь орлогоо нотол гээд 2 гишүүний нэг маань энэ Жаданбаг Энх баяр нөгөөх нь бол одоо Мон урааны наран хүү гэж гэдэг юм гишүүнэлтэй. Тэгээ энэ 2 гишүүний нэг нь бол Ж-ийн баяр. Яагаад вэ гэхээр энэ гишүүд дотроос хамгийн их хөрөнгөтэй хүн байна. Тэр хөрөнгөний хэмжээгээр одоо байн одоо бизнес хийж идэг тэр хурдын чойжо гэдэг нөхөр өгдөг шүү дээ. Тэрнээс чойжо хөрөнгөөс дахиад илүү хөрөнгөтэй хүн биш дээ. Тэр хөрөнгө орлогын мэдүүлгээр. Тэгээ энэ хүний ингээд яг юу хийсэн, ямар ажил хийсэн юм бэ гэдээ харсан чинь 99 онд сургууль төгссөн байна. Тэгээ 2002 оноос дандаа төрийн байгууллагаар Галийн ерөнхий газрын хэн шалгалтын хэлтсийн дарга, за тэгээ мэргэжлийн хяналтын газар гэд тэгснээ дараа нь батлан хамгаалах яам тий. Тэгээ сайд, тэгээл их хурл гэд энэ хүн бол насаараа л төрийн ажил хийж явсан хүн байна. Тэгээд төшмөл байсан хүн. Тэгээд хизээ замдаа ийм их одоо энэ 76 доторх энэ дотор чинь нөгөө Монголын 30 гэр бүл чи явж байгаа шүү дээ. Эдрээсээ илүү их хөрөнгөтэй болчихсон. Толгой хийж идэв нэг ус. Тэрнээс нэг жагсаж штэ. Тэгээд
Би бол ингэж ойлгоод байгаа. Яг нь зээлээс айхгүй байж болох юм байна. Хүүнээс нь ч айхгүй байж болох юм байна. Яагаад гэвэл энэ хүн насаараа төрийн мөнгөөр бизнес хийсэн болохоор тэгээд тэнд төрийн шахаа, төрийн тендер, төрийн ямар нэгэн бизнесүүд чинь өөр өндөр ашигтай байдаг болохоор энэ хүний хувьд бол хайц алга. А гэтэл жирийн Монгол залуу гаднаас хурж ирлээ өөрийнхөө стартап компаниг байгууллаа. Энд чинь бичиг цааснаас ахуулаад хүн зуртал тэгээд санхүү зээл гэдэг чинь бол хамгийн том эрсдэл шүү дээ. Тэгээд олон улсад бол гаднаас хөрөнгө оруулалт бодиттой equity гэж ярьдаг. Хөрөнгө оруулалтыг л татдаг болохоос зээл авч зээлээр ингэж бизнес хийдэг Монгол болон хөгжиж байгаа Станы орнууд, Латин Америкийн зарим орнуудаас өөр байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэгээ энэ олон улсад ингээд төгслийн санхүүжилт хийдэг, төслийн санхүүжилт хийдэг юм аргачлал байдаг. 70-30 гэдэг, эвчлэн 80-20 гэдэг харьцаатай. Өөрөөр хэлэх юм бол 20-30% нь зээл авдаг байхгүй. Түүнээс ч 100% ингээд зээл аваад тэгээ битээ та нар бол ингээд босгож чаднаа гэд энэ бол маш буруу одоо хандлага. Тэгээ энэ түрд ингээд насаараа ажилласан хүмүүс нь өөрсдөө ингээд нэг цэвэр шударгаар бизнес хийсэн юм шиг тэгээ бусдыгаа илгэлсэн байдлаар ингээд явахыг бол би бас маш эрүүл бус этикгүй одоо асуудал байна л гэж харж байгаа. Нөгөө талдаа бол Монгол ардын нам дотор бас гайгүй цэвэр сайн залуу гэсэн ойлголттой байдаг хүмүүс маань ийм юм ярьж байна. Тэгэхээр бидний энэ нөгөө толгой дээрээ тавьчихсан байгаа энэ хоёр намын төлөөлөл одоо байгаа залуу үеийн хүртэл ингэтлээ гэхэд надад бол ихтгэл өмжилт хүрэхгүй байна. Ер нь боломжоо шавхаж байна. Боломжоо шавхаж байна. Яагаад гэвэл энэ хоёр нам хоёулаа болсон хүчнээ хувьд бол шавхагдсан байна. Хүмүүс нь яг адилхан чадваргүй болцсон байна. 20 жилийн өмнө бол ардын нам, арслан нам хоёр хооронд ялгаа байдаг гэсэн бол одоо ямар ч халаагүй болсон. Одоо уралдаж идэж штэ. Тий. Яг төрөө гэсэн төрийн ажлын туршлагатай хүмүүс бол байхгүй. Байхгүй болохоор тэр гараад ирсэн санг яаж зөв явуулах хэвээр, яаж хөгжүүлэх хэвээр гэх оронд яаж энэс идэх үү, яаж би одоо ахиухан мөнгө авах вэ гэсэн байдлаар яваад байна. Тэг энийг л бид нар цэг тавихгүй юм бол энэ төр явахгүй. Энэ түмэн олонний төсөв бол яг л энэ байдлаар зацуулагдаад тус. Энэ бол зөвхөн нэгэн жишээ шүү дээ. Тий. Ер нь бол хөгжил гэдэг үл яах гэсэн чинь иргэдийнх нь амьдрал сайжирж ээж л маргааш тоглоом ихтэй болж ээж л хөгжил ирж тэгэхээр одоо юу гэдэг тэр хөгжлийн шууд булааж штэ булааж байна те. За хоёрдугаарт нь юу гэдэг одоо энэ нэг юм арга хэмжээ бид нар авч яах гэж засгийн газраас хэлж байгаа байхгүй бид нараас энэ мөрөөр арга хэмжээ авч яана. Тэг ямар арга хэмжээ авч байгаа юм бэ гэдгсэн чинь энэ олон сангуудыг нэгтгэж чинь гэж байгаа байхгүй. Тэг ингээл одоо ер нь юм хаачих гэдэг чинь нэг асуудлыг тэр энэ одоо юу мөн үү? Энэ одоо гарцсан мөн үү? Тэг зохицуулалтаа анханасаа ингэ зөв хийхгүй тийм ээ. 27 сан байдаг гэж байгаа засгийн газрын их усүртэй мөнгө эргэлдүүлж одоо зээлдүүлээд одоо эсвэл саппорт хийдэг дэмжлэг үзүүлдэг шууд ийм 27 сан байна. Тэгтэл нөгөө нөхдүүд болохоор хэн одоо тэр нөхдүүдтэй ойр харилцаа холбоотой байна. Хэн өндөр албан тушаалт, хэн одоо эрх мэдлээ ашиглаж чадж байгаа нөхдүүд нь аваад байгаа байхгүй юу? Энэний нэг жишээг бол сангийн сайд Хөрлөбаатар өөрөө хэлчихэж байгаа. 2 сангаас зээл авсан аж ахуйн нэгж 319 байна л гэж байгаа байхгүй юу? Зэрэг тэгээ 3 сангаас 4 сангаас зээл авсан одоо их хурлын гишүүн гарч ирсэн шүү дээ. Тэгээд нэг сангийнхаа мөнгөөр нэг санг зээлтэй байснаа нөгөө тэрнээ дахиад дараагийнхаа сангаас зээл аваад нөгөө тухайн буцаанд төлдөг ийм хүртэл хачин эмгэнэлтэй санхүүгийн зураг гарч ирж байгаа байхгүй. Хөрлөбаатар өөрөө бас жидүүгээс зээл авсан. Би бол ингэж хараад байдгийг 2008 онд ч хамтарсан засгийн газар байгуулагдсан шүү дээ. Тэгээ хамтарсан засгийн газар байгуулагдахад бол хоёр талынхаа болсон хүчнүүдийг ингэж шахахын тулд төрд асар их олон тийм бүтцийг бий болгосон, албан тушаалуудыг бий болгосон. Дээрээс нь албан тушаал авсан тэр сайдар нь өөрийнхөө яамныхаа харьяа одоо ингэж саадгүйгээр өөрөө захиран зарцуулах тийм сангуудыг уралдаж бий болгосон байхгүй. Тэгэхээр усын төсөв гэдэг бол хуулиараа зарцуулалт нь ийм л байх хэвээр өгөө бол одоо боломжгүй хавлын хариуцлага хүлээнэ гэдэг бол сан болохоор ямар нэгэн тийм усын хурлаас бүгд дүнгээр нь батлаад өгч байгаа болохоос ийм арга хэмжээг санхүүжүүлнэ гэдэг шийдвэр нь тухайн сайдтай байж байгаа. Сайд нь байгаа болохоор тэр эрх мэдэл нь байж байгаа. Эрх мэдэл нь байгаа болохоор тухайн салбарынхаа өөрт нь одоо ажилласан өөрийнх нь намын болоод хамаатан сатанда тэр мөнгийг зүгээр шилжүүлчихдэг. 29 сан байгаа шүү дээ. 29 сангаас 4 л зээл өгдөг болохоос бусдын зүгээр буцалтгүй туссан зүгээр л өгдөг мөнгө шүү дээ. Өгдөг. Эргэж буцааж орж ирэхгүй. А тэгээ улсын төсөв гэдэг чинь уг нь бол ингээд нэг удаагийн
санхүүжилтээ хийдэг тухайн жилийн ийм арга хэмжээ боловч энэ чинь Монгол улсын хөгжлийн төсөв багхгүй. Энэ чинь хатуу сахилгууд шаарддаг. Тийм хөгжлийн хамгийн хатуу сахилга баттай байхгүй бол болохгүй юмаа гэх. Тэгээд бид нар чинь энэ нөгөө хүсэн үсээгүй тэр валютын сангийн хөтөлбөр гэдэг юмд чинь ингэж л орж ирж байгаа шүү дээ. Хичнээн их ингээд уулуурхаа хөгжөөд тэгээ орлого орж ирээд байхад нөгөөтгний савных нь ёроол нь ингээд задгаа байх юм бол энэ доошоо ширгээд байх юм байна. Тэгэхээр нэг бол саваа ой, үгүй бол орлогоо зогсоо гэдэг ийм хувилбар. Дэлхийд дээр бол орлогоо зогсоосон балд битгий хоосон битгий яасан тийм. Непал бол тухайлбал газрын доор нэлээд их баялагтай. Гэхдээ бид нар засаглалын хувьд, төсвийн хувьд ийм цоорхоо байгаа болохоор нэг ч одоо Непал хүн, нэг ч гадны хүн үржиж манай газрнуудыг ухаж болохгүй гэдэг ийм байдлаар явж байгаа байхгүй. Зүгээр санаа. Яагаад гэвэл бид нар ч ухаантай шүү дээ. Одоо ингээд далайн маш олон орнуудыг аваад үзэх юм бол эхлээд чадвараа нэмэгдэж дараа нь бол зарцуулалтаа хийнэ гэд гаднаас маш их хэмжээний нөгөө экспертүүдийг авчирч одоо ажиллаа хийлгэжсэн үр дүнд нь лалууд ингээд босоод ирчихсэн. Африкийн зарим орнууд энэ Ботсвана 1966 онд бол байна шүү дээ. Монгол улс Нүүбийн гишүүн 1961 онд элссэн байж хаад Ботсвана улс 66 онд Англиас тусгаар тогтнол зарлахад ердөө 12 км замтай 100 хүн бичиг үсэг мэдэг 10 жилийн босралтай 10 хүн одоо бакалавр байсан ба. Гэтэл энэ үндэстэн өнөөдөр яаж амьдарч байна гэхээр бодит орлого 8-9 мянган доллар нэг хүний. Монголч чинь 1500 байгаа шүү дээ. Биднээс 4-5 дахин ил. Дэлхийн түвшинд хамгийн сайн одоо гадны хөрөнгө оруулалтын гэрээг хийсэн. Яагаад гэвэл тухайн улс бол хамгийн том дэлхийн алмазын орттой. Яагаад юм болчихв? Яагаад тэр Африкийн орнд тухайлбал 61 онд бид нар сургуультаа цэцэрлэгтэй сэхэтнүүдэд 100% бичиг үсэд тайлагдаад явж хахад тэнд ердөө нэг одоо 20 хүн те бичиг үсэд тайлагдсан те 100 хүн ингээд байж хахад яа бидний дээр гарчих вэ? Яагаад вэ гэд тэгэхээр тэнд чинь одоо зөв бодлого явуулсан байгаа. Өөрсдөө чадахгүй болохоор тэр цагаануудыг авчираа төрийнхээ ажлыг хийлгэсэн, шүүх засаглалаа хийлгэсэн. 10 жил явж байгаа тэд нар өөрсдөө авсан. Хамгийн түрүүнд гэрээ хэлцээр хийх зөв багийг бий болгосон, зөв бүтцийг бий болгосон, хөрөнгөө оруулсан. Оруулсныхаа дараа тэр баялагаа ашиглаа явж шít. Гэтэл бидэрт яаж ийна гэхэлэр маргааш бол явахаа өөр хүмүүсд яах өнөөдөр л бид нар сайхан амьдарч ивэл орлогоо бол олдог. Олсныгоо бол ингээд тэнцээ хуваарлахгүй те. Тодорхой гэр бүлүүд нь авчдаг, улс төрчид нь ингээд авчдаг болохоор Монгол улс хөгжихгүй, Монгол хүн үн цэнэгөө орлогогүй болчиход байна. Гэрээний нөгөө талын ширээний нөгөө талд сууж байгаа хүмүүс ч өөрсдөө 50 60 жилийн экспириенстэй амар мундаг экспертүүд байж байгаа. Насаараа дийл хийгээд одоо жижиг буруу орнуудтай харилцаад баялаг дээр нь хамтарсан аж ахуйн гэж байгуулаад сурцсан. Хоёрдугаар нь гэх юм бол манай нөхдүүдийн нөгөө гиз ханамжтай биш, затгалан биш. Тийм усууд чинь гэрээ хийхлээр одоо ашиг сонирхол нь өөр тийш нөхдлөө явцдаг. Зөв 3 тал энэ яах юм шүү. Ер нь тал ийм одоо тийм баяр баясгалантай аз жаргалтай байх хэрэгтэй биш үү те? Түрүүний яриад байгаа юм шүү дээ. Одоо шууд үгдээ би зүгээр өөрөө чи хийснийг бодож байна. Тэгэхээр одоо нэг чи би одоо нэг уяач хүн байх шүү. Би одоо нэг тийм бизнесмен бодъё л да. Би нэг хурдгаар худалдаад авцсан. Би ууч чадахгүй. Тэ? Тэгэхээр би одоо Доктор цай ууч одоо гойгоод морь ууж шүү дээ. Тэгээ миний морь төрүүлж जैन те? Миний нэрийг дуудуулж जैन. Өөрөө бол одоо тэр сайн морийг одоо сайн тий та ашиг олж шүү дээ. Ингээд тэгэхээр одоо манад бол ийм юм өгүүлээд байгаа юм шүү. Тий ер нь ингээд зөв одоо ингээд зөв байранд юм тавих. Баяр цогтын хийсэн гэрээ. Оюутлогын гэрээ бүгд шөмжилдэг. Дараа нь Дубайн гэрээ. Сайхан бэлгийн хийсэн гэрээ гэдэг. Асуудалтай гэдэг. Яагаад асуудалтай байгаад байгаа. Гэтэл зарим ус яагаад асуудалгүй ард нь гарчаад байгаа юм. Яагаад вэ гэхээр тэр усууд яг мэрэгжлийн баг үүсгээд тэгээд тэд нар ингээ хилцээртэй ороод явж байгаа болохоор шаардлагатай тохиолдолд туршлагатай хүмүүсийг хүсэж авчираад ширээнийх хажуу суулгаж байгаа болохоор тэр үр дүн гараад манад улс төрчид нь өөрсдөө ажлын хэсгээ ахлаад улс төрчид нь олон номны дунд нэр хүндээ өсгөх гээд өөрөө ахалж байгаа популизма хийгээд эндээсээ болоод өслүүд нь унаад байгаа юм ба. Би бол оюу толгойн төсөл явсан зөв гэхдээ асуудал нь өөрөө байр цогт өөрөө гэдэг дээр эвлэрэл гэж хэлмээр байна. Дараагийн удаа ийм том төсөл хөдлөсөн тохиолдолд нэг ч улс төрийг тийшээ битээ харуул. Мэргэжлийн багийг нь бид нар одоос бэлтгэхгүй болохгүй. Яагаад гэвэл Монгол улсын газрын доор 3-4 тэрлион долларын нөөц биш үү? Монгол улсын урталд хамгийн том зах зээл нь байна. Монгол хүн 3 сая хүн байна. Хамгийн үн цэнтэй юм чинь бол энэ газар дээр байгаа 3 сая хүн шүү дээ.
хамгийн үнцэнтэй юм. Тэгэхээр ямар улсууд дэлхийд дээр хөгжиж байна гэхээр яг хүндээ хөрөнгө оруулалт хийчихсэн ийм улсууд нь хөгждөг болохоос төрөөсөө хулгай хийгээд ингээд сангаасаа хулгай хийгээд тэгээд цемент зураад байдаг улсууд бол дандаа л авилгал, хээл ахуул, албан тушаалынхаа тэр нэг шавар дундаа ингээд зуралдаал үлдчихэд бид зуралдаад байгаа дэлхийн 200 улсын сүүлээс одоо учраа олохгүй байгаа 100 улсын яг дунд нь яваад байна. Учраа олцсон нэг 60-70 улс байна. Тэр нь хөгжөөд явж байна. Бүр хөгжсөн 30-40 улс байна. Гэтэл бид нар Африкийн дундаж түвшний орнтой яа адилхан түвшинд байна штэ. Яагаад вэ? Боломжоор хамаагүй л байна. Боломжоор хамаагүй л. Африкт одоо ингээд хөгжлөө гэхэд хажуудлал нь дайн гарлаа гэхэд хажуудлаас нь дөрвөсөд орж ирээд хулгай хийн, худлаа ярин, хүчин хийн. Тэгээ нийгмийн асуудал бий болно. Ингээд бүгдээрээ ингээд татагдаад унцдаг. А гэтэл өнөөдөр Монгол улс бол хоёр талд хамгийн доктортой ийм хөрштэй. Дээрээс нь том зах зээлтэй. Дээрээс нь ингээд маш том ингээд талбайн доор нөөцтэй. Ийм монгол хүмүүс сууж байгаа байхгүй. Маш даваа талтай. Залуу, эрүүл сар бол дээрээс нь бид нар маш их боломжтой. Тухайлбал Монгол улс одоо бид нар ч нэг өөгөө ингээ хайгаад идэг байхгүй. Монгол улс ч одоо далаад гарцтай байсан бол бид нэрээс гадаад худалдааг экспортоо нэмчих байсан ингээд. Уучлаарай. Далаад нэг давхар биш, хоёр давхар ингээд гарцтай, хамгаалттай тийм улсууд байна. Узбекистан далаа руу харахад бол нэг улс явна, дахиад нэг улс явна. Африкийн 2-3 улсууд 2-3 тойр. Энэ хооронд тухайлбал Африкаас банана ч юм уу, кофе ч юм уу тухайлбал экспорт хийлээ гэхэд нэг улсын тариф гайл, дахиад нэг улсын гайл тариф ингэж явсаар байгаа нөгөө бараа бүтээгдэхүүн өрсөлдөх чадваргүй болчдөг. Гэтэл эдгээр улсуудтай харьцуулах юм бол Монгол улс маш сайхан нөхцөлтэй байгаа л ахгүй. Давуу тал маш ихтэй. Маш давуу талтай. Яг юунаас болохгүй вэ гэхээр ерөөсөө энэ алсын хараа хаана очих гээд байдаг цэгээд зоогоогүй. Тэрэндээ яаж очих юм бэ гэдэг аргаа мэддэггүй улс төрчтэй. Тэгээ энэ улс төрчт нь өөрсдөө ингээд нөгөө хотоод нь өсгөлэн хөөрхий. Тийм болохоор ингээд ард түмнийхээ жоохон мөнгийг л аваад байдаг. Уул уурхаа гарах юм бол тийшээгээ нүдэн унчаад байдаг. Ийм байдлаар яваад байгаа болохоор бид нар хөгжихгүй байгаамаа. Манай ард түмэн чинь ингээд ядуу байна гэж. Одоо яг ядуу нь ядуу. Одоо ингээд судалгааны дүн бааш 3 хүний нэг нь ядуу. Гэхдээ тэр дээрээс илүү ядуу хүмүүс нь одоо улс төрчд байна гэж шин. Сэтгэлгээний хувьд одоо ингээд бүр ядуурчсан тий. Нэг талаас. Хоёрдугаар нь бол эдэж одоо хандггүй тэр ядуу сэтгэлгээтэй. Засрахгүй тийм. Тийм учраас л одоо жижиг дүнлэрийн хэрэгч гэдэг юм уу, тендер, тэ хөгжлийн банкны хэрэг, Чингис Самура бонда яаж зарцсан юм, өн докторжуулах нөгөө шатхуун тэ тэгээд энэ сангуудын зарцуулалт гараад байгаа байхгүй. Тэгтэл бид нар энийг уг нь за яг одоо бид нар ингээд хангалттай мууллаа гэж бодъё тийм үү? Одоо алдаагаа оллоо гэж бодъё. Тэгээд засаад явъя гэхлээр ингээд засахгүй байгаа нь өөрөө их эмгэнэлтэй байна. Одоо жишээ нь ингээд засъя гэж бодсон бол яагаад тэгвэл тэр одоо энэ компаниудын мэдээллийг л болгосон хууль зүйн дотоод иргэн дэд сайд байсан их баярыг жишээ нь тэр одоо бүртгэл цэмэг имэн гэдэг чинь одоо нээж гарч ирснээрээ компаниудын гүйцэтгэх захирлууд биш цаад эзэдүүд нь ил гарч ирсэн байхгүй хувьцаа эсэргэмшигч үүсгэн байгуулагч нар. Тэрийг хийсэн үнэ тэгэл хамгийн дөрөнд шийтгээд чөлөөлөө явуулчихдаг. Дараа нь одоо ингээд дахиад өшөө цаашаа энэ хэрэгтэй аваад тэмцэжсэн прокурорын байгууллагуудад ингээд сольчихдээ. 2-3 удаа одоо ингээд парламентын гишүүн тэр асуудал эрхэлсэн сайдын төдөлзүүлэх гээд татгалзуулах гээд ингээд парламентод оруулж иржсэн ерөнхий прокурор түүний орлогчид их солио явуулчихдаг. Тин чи ерөөс өөртөө тэмцэх хүсэл байхгүй юм шүү. Тэгвэл энийг ч одоо бид нар яах юм бэ? Монголын ард түмэн ингээл одоо эдгээр инхэхгүй байгаа энэ нөгөө том юмтай тэмцэж байгаа гэсээ тэгээд энэ жижиг дунд үйлдвэрийн зээлийн асуудал тэ улс төрчид оролцсон энэ шуугант асуудал нь гэмт хэрэгэн бол жижигхэн асуудал юм байнамаа. Хойш нь тавьчаа гэдэг. Ингээл бодсоор байтал цаг хугацаа өгч. Тийм учраас одоо ард түмэн өөрөө хариуцлага тооцдог байх хэрэгтэй. Тэр ганцхан л одоо хөрх үндсэн хуулийн 3-1-ээр олгогдсон ирэх байгаа шүү дээ. Тэр засгийн эрх бүх эрх ард түмний мэдлэлд байна гэдгийг хэрэгжүүлдэг ганц боломж нь өөрөө сонгуул байхгүй. Сонгуулаар одоо энэ асуудал холбогдсон хүмүүст бүгдээрээ тооцоох ёстой. Заавал одоо хийх ёстой. Би бол удаадараа хэлж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн зээлтэй холбоосон нөхдөдтэй бол тооцоох ёстой. Яа өшөө олон биш дээ. Тендер канцелс ерөөсөө хамгийн адгийн эх орончул эх орнод тонн дээрэмдсэн үнийг хэлдэг гэж байгаа шүү дээ, тийм. Тийм учраас энэ ингээд тендер канцелс тэр одоо дүн докторжуулах хөтүүд тэр бондууд тэгээд энэ сангуудын мөнгөнд одоо өөрөөр хэлбэл төрөөс санхүүждэг, төрөөс цорын мөнгнөөс их усаар авсан бизнесүүдээс хулгайлсан
төрийн өндөр албан тушаалтнууд улс төрд нөлөөлөх албан тушаалтнуудыг дахиж сонгохгүй байх хэрэгтэй бидний. Ядчил. Энэ өөрөө амар элементарны ойлголт байхгүй. Тий, одоо юм баг сая бол хин бас Доржхандаас хөндөд өнгөрлөө. Тэгэхээр энэ юу байхгүй нөгөө одоо улсын хурлын гишүүд эрх мэдэлтэй хүмүүсийн одоо ингээ үйлдэл. За үйлдэл бол нэг байна. Эсвэл гэж байгаа шүү. Бас ингээд үг хэл гэж байна. Үг хэл. Би саяхан одоо энэ 7 хоногийн бас нэг хэлэх ёстой зүйл юу гэхээр бол за улсын хурлын гишүүн тэрвч тавг. Тэгээ ойдлогоо одоо ажлын шалгах хэлтсийн хэсгийн дарга хүн одоо үндэсний орны телевизээр одоо мэдээлэл хийсэн шүү дээ. За мэдээлэл хийж болохоор за юу гэдэг Дубайн гэрээг бол одоо зогсоох ёстой. Дагвар олон гэрэг өөрчлөх ёстой гэсэн одоо ийм мэдээлэл хийсний дараа бол бас юу гэдэг ингээд бас ингээд дэлхийн ертөнцид бас юм хөдөлгөөн орж ирж байгаа байхгүй. Жив болж байна. Монголд тийм. Тэгэхээр яаж харж байгаа гэх юм байхгүй. Нэгдүгээр тэрвч тавг гэдэг хүмүүс нэгдүгээр өөрөө улсын хурлын гишүүн одоо байгаа энэ ажлыг ахалж байгаа хүн. Хоёрдугаар энэ хүн засгийн газрын гишүүн байсан хүн. За гуравдугаар энэ хүн бол одоо бас хариуцлагатай хүний талаас яриад байхгүй. Элчин сайдаар ажиллаж байсан Европын орн. За энэ дээр дараад энэ хүн өөрөө юу гэхээр энэ бол энэ дүгнэлтээ бол одоо үндэсний аюулгүй зөвлөлт гаргаж өгсөн. Дүгнэлтээ үндэстэй энэ хүн ийм ярьсан. Тэгэхээр энэ үндэсний орны телевизээр ярьсан учраас засгийн газрын бодлого гэж харж байгаа байхгүй. Энэ одоо юу гэдэг бас нэлээд тийм гэдэг нь ойдлогоо гэдэг нь дав дуурхаа ийм том юмыг одоо бас юу гэдэг зогсоохоор юм хийж гэнэ гэсэн аюулгүй мессеж явж байгаа нэг дөргиж байгаа байхгүй тийм. Энэ бол одоо ер нь үйлдэлээс гадна үг гэдэг бол бас юу байхгүй бас нөлөөтэй харагдаж байгаа байхгүй. Энэ оюу толгой төслийг хийсэн нь бол сайн. Алдаа гарсан уу? Гарсан. Дубайн гэрээ бол муужруулсан бол би эдийн засгийн хувьд бол муужруулсан байна гэж ойлгодог. Хойшлуулсан тий. Яг муутгсан уу? Муурчлыг тий. Харин тэрийг сайжруулах ёстой гэвэл сайжруулах ёстой. Тий. Яг ингээд бичиг баримтаа уншаад үг үсгээр засаад за ийм нөхцлүүдийг ийм байдлаар сайжруулах ёстой юм байна гэд хуульчдынхаа багийг ингээд суулгаж байгаад ажиллахын оронд тий бас л их хурал дээр нэг ажлын хэсэг гараал тэгэл хэдэн улс төрчид нь гарч ирээл дахиад нөгөө баяр цог сайхан бэлэг хоёр нь гэрээ байгууллаа сунгацсантай яг адилхан дахиад нэг улс төрчид гарч ирээл тэрийгээ ингээд одоо болиулж байгаа гэл ингээл нөгөө том төслөөрөө тоглоол улс төрчид нь шоудаад л байх юм бол тэгэх юм бол тэгэл нөгөө Африк орнууд ч яг л нүдэнд харагдаад ирчих ердөөл энэ шүү дээ. Тэрнийхээ оронд яг ямар үндэслэлээр ямар зүйл заалтыг нь яаж сайжруулах юм бэ гэд ингээ ярих юм бол тэр хүн бол маш мэрэгжлийн харагдан. Гэхдээ улс төрчид бол эндээс цайгаа байх хэрэгтэй байгаа юм ба. Хоёрдугаар зүгээр нэг юм хэлэхэд энэ оюу толгой гэдэг төсөл бол олон улсад бол Монголыг тодорхойлдог төслөө. Тэ. Олон улсын байгууллагын төвшөнд гадны хөрөнгө оруулагчдын төвшөнд бол оюу толгойн гэрээгээр Монгол улсыг хардаг. Оюу толгой төсөл амжилттай явах юм бол за ямар ч ясаа энэ төсөл явж байна гэдэг чинь энд бас юм хийж болох юм байна гэдэг тэр мессежийг бол бизнесүүдэд өгдөг, олон улсад бол өгдөг юм аа тий. Тэгэхээр энийгээ бол бид нар болгоомжтойгоор одоо улс төрчид нь ярьж хэлэхдээ бол засгийн газартайгаа зөвшөлдөж байгаад тэгээд ийм мэдээллүүдээ гаргадаг байхгүй бол энэ өөрөө хэврэг юм аа. Хувь тоглолт хийж болохгүй байх хэвээр. Яагаад гэхээр Монгол ч 10 тэрбум долларын эдийн засаг байхгүй. 10 тэрбум доллар дээрээ сүүлийн хэдэн жил гацчлаа штэ. Тэ? Зогсцоо. Тэ. Уг нь бол энэ чинь 20 30 40 байх боломжтой байсан юм зогсоочод дээ штэ. Орж ирэх юм нь юу вэ гэхээр эхний ээлжинд бол гадны хөрөнгө оруулагчтай хамгийн сонирхолтой зүйл нь уул уурхай л байхгүй. Уул уурхайг хүмүүс баялаг гэж хараад байна. Гэтэл уул уурхай чинь нөөц юм. Нөөцийг илрүүлээд мөнгөө зараад эрсдэл бол хийж мөн 10 тохиолдлын магадгүй 2 нь онжиж л гарч ирдэг. Тийм болохоор Монгол улсын засгийн газарт өнөөдөр хайгуулын ажил хийгээ дээшээгээ хөрөнгө оруулалт хийх мөнгө нь байхгүй байна. Энийг ч социализм үед хийх шаардлага байхгүй. Одоо тийм систем байхгүй болсон. Монголын компаниуд ийм чадах нөөц санхүүгийн боломж байна уу гэдэг юм бол байхгүй байгаа хгүй да. Байхгүй байгаа. Тэгэхээр гадны нөхдүүдийг оруулж ирээд гэрээгээ сайн байгуулад тэдэнд эрсдлийг нь өөрүүлээд тэднэр зардлыг нь гаргуулад эндээ ажлын байраа бий болгоод эдийн засгийн өсөх байдлаар ингэж л гэрээгээ маш зөв хийгээ. Гэрээгээ маш сайн хийх. Улс төрчид нь ярих биш тэр мэрэгжлийн хүмүүс нь мэрэгжлийн хуульчид нь яриг л да. Мэрэгжлийн эдийн засгчид нь яриг л да. Яг ийм байдлаар явах юм бол бид нар сая зөв болно. Ийм байдлаар явах юм бол гадны хөрөнгө оруулалт сэргэн. Ийм байдлаар явах бол манай эдийн засаг сэргэн. Ийм байдлаар явах юм бол Монгол хүний орлого бодиттой бий болно. Ийм байдлаар явах юм бол бид нар дандаа үр тавьж засгийн газар өндөр өвтө зээл авах шаардлагагүйгээр
эдийн засгийнхаа санхүүжилтийг хийх бүрэн боломж нь байгаа. Ер нь эцэст нь хэлэхэд энэ дэлхийн 100 жилийн турш бол нэг юм дээр цусаа гартал айцсан байна. Энэ бол гадны хөрөнгө оруулалт. Гадны хөрөнгө оруулалтыг хамгийн сайн шингээж чадсан улс нь дандаа олцоо аваад явсан байна. Нэгдүгээрт Америк, баруун Европын орнууд, Япон, Солонгос. Одоо бидний л нөгөө үлгэр болоод явдаг. Хөрөнгө оруулалт сайн мэрэгжилтэй. Эдгээр чинь өөрсдөө хамгийн хөрөнгө оруулалт ачаа. Яг өнөөдрийн байдлаар тохиолбол Америкчууд гаднаас буцаад хөрөнгө оруулалтаа татгаа татврынхаа орчныг 10 жилээр 0 болгоч штэ. Жижиг хотууд дээр. Одоо сайдлан гэсэн штэ гадны хөрөнгө оруулалтыг. Яг үнэ. Гэтэл бид нар хөрөнгө мөнгө байхгүй. Бидний газрын дор нөөц байна. Бид нар технологи нь байхгүй байна. Бидэрт үндэсний тэр чадах нь бол байхгүй байна. Тэгэхэд байхгүй байгаа тохиолдолд яаж байлах юм бэ гэдэг шийдэл нь бол байж идэг. Тэгээ энэ олон улсын явсан туршлагыг л бид нар аваад зөвийг нь аваад явахгүй бол нөгөө социализм байгуулах гэдэг капитализмыг алгасдагтай адилхан бид нар алгасах боломжгүй юм а гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тийм. Би бас санал нэгтэй байна. Одоо тэгээд энэ бүхнийг хийдэг би зөвөр ерөөхдөө нөөрхөө санааг хэлэхэд бол өөр шинэ үеийн хүмүүс гарч ирэх ёстой. Та хоёр маань сая бас хэлж байна. Ан ман хоёр бол ман ан хоёр бол нөөц тус мэрэгжлийн хүмүүс гарч ирэх ёстой. Оюуны хийгээд хүний нөөц нь дуусчаад. Одоо эдгээр чинь ингээд одоо өөрөөр хэлбэл гацаанд орчод байна шүү дээ. Гацаанд ороогүй бол одоо энэ төр засаг саяныхаа энэ өвчлсөн өвчлүүдээ ингээд янзлаа засаа цаашаа явах ёстой байлаа шүү дээ. Тэгээд одоо бол Монголын ард түмэн шинэ сонголт хийх ёстой. Ийм хариуцлагатай жил ирж байгаа. Ёстой нэг үндсэн хуулиар олгоцсон эрхээ эдэлж дараагийн одоо энэ хүн намын залуучууд шиг байд юм а. Бусад одоо сайхан улс орноо хөгжүүлж чадах хэмжээнд өөрөлдөл одоо бид нарт нэг стандартны хүн хэрэгтэй байна л да. Дэлхийн стандартаар очиод дийлээ хийдэг, тэ бизнесээ ярьдаг. Тэдэнтэй нэг мөрөнд нь хүрээд тэ харилцаагаа тогтооод ингээд санхүү бизнесээ хөтлөөд явцдаг. Энэгээрээ явахгүй бол Монгол улсын өнөөдөр нөгөө ярьдгаар иргэн болгон 23 сая төгрөгийн өртөө байгаа. Гадаад өрөөрөө тийм ээ 28 тэрбум долларын өр хүрсэн. Энэ нь одоо хүн толгойтой болгон 23 сая төгрөг 8700 доллар болж байгаа. Өртөө олц гадаад өр. Дотоод өр та бүхэн мэдж байгаа. Зөвхөн банкнууд дээр 1 сая 80 мянган дансны бичлэлт байна. Зээлийн бичлэлт. Тийм ээ. Тэгээд ингээд хүн болгон одоо ингээд өртөө ингээд Монголын 3 хүний нэг нь ядуу. Тэр нэг хүнийхээ дотор 35.2% нин ядуу. Ийм амьдралтай бид цаашаа явах уугүй гэдэг хариуцлагатай сонголтын жил бол 2020 он болох ёстой. За тийм ээ. Тэгэхээр одоо энэ жидүү гэдэгтэр за хөрсөх ерөнхий сайд их зоримог шийдэмгээ ажиллаж байгаа шүү дээ. Энэ бол тийм энэ бол би зарим талаар нь хөрсөх бол талархдаг. Энэ бол одоо энэ их тийм бухсан юмуудыг бол зад зогсож байгаад нь бол талархдаг. Гэтэ одоо бас зүйл харж байна. Энэ хөрсөх энэ жидүүгийнхэнтэй тэмцэж чадах болов арга хэмжээ авч чадах болов яах вэ? Одоо яг зөвхөн Батцэрэг сайдаас нь огцруулсан шүү дээ. Хөдөө аж ахуйн сайд огцруулсан. За нэг юм арга хэмжээ авсан. Содбаатар жидүүгээс авсан гэдэг огцруулсан. Ардан чад огцруулсан асуудал бол одоо тэр арга хэмжээ авсан асуудал мөн үү? Иргэн хүн бол шаран байна шүү. Тийм ямар арга хэмжээ? Энэ бол гэмтэрэг харж байгаа байхгүй. Тэгээ энэ гэмтэрэгтнүүдтэй яаж тэмцэх бол чадах уу? За би шууд хэлэхэд бол хөрсөг гэдэг хүн бол чадахгүй байх. Яагаад гэвэл энэ тухайн засгийн газрын одоо авчуулдаг тэр конопных нь хахууллаа гэж би бол тэрэн дээр итгэл үнэмшилтэй байдаг. Ганц хөрсөх биш өмнөх засгийн газрууд ч гэсэн бүгдээрээ энийг л ийм цугаар л хахуулдаж ирсэн. Би өмнөөсөө шүү дээ Алтууй гэдэг хүний үед те ерөнхий сайд болчоол тэгэл бас одоо улсын төсвийн хөрөнгөөр 17.8 тэрбум төгрөг өр тавиулангуудаа 3%-аар одоо өөрийнхөө тэр шаардлагатай гишүүдтэй өөрийнхөө хүмүүст ингэ тоогдож өгч яах гэхээр усын төс төр 15% алдагдал үүсээд байх чинь хамаагүй гэж явж байгаа ийм л хүмүүс. Яагаад гэхээр улсын хурлын гишүүнд дандаа барьцаанд нь дандаа засгийн газар байгаад байна. Тэр хүмүүс засгийн газрыг томилдог, сайд болгоны томилдог болохоор ерөөсөө засгийн газар докторгүй байна. Систем нь докторгүй болохоор үе үеийн ерхий сайдаар бол дандаа ийм нэг муу арга ашиглаад байна. Ядаж нэг жоохон юм зуулгаж ээж хамаа авч үлддэг. Яг л энэ хэлбэрээр бол хөрсөх гэж хүн явсан. Би дантай санал нэг байна. Хөрсөх гарч ирснээс
болоод мөн жидүүгийн асуудал гарч ирсэнээс болоод нийгмийн том асуудлууд гарч ирлээ. 60 тэрбумын хулгайнууд нь гарч ирлээ. Том асуудлууд нь одоо яригч. Энийг бид нар дэмжихөөсөр арга байхгүй шүү дээ. Тэ? Энд чинь бол ингээд бухарсан маш том юм байсан. Энийг зөрөгтэйгээр гаргаж ирсэн. Тэрэнд нь бол бид нар баяр хөөрхөн зүйтэй. А гэхдээ нөгөө талдаа бас болохгүй байгаа системийг аваа цаашаа хөгжүүлээ. Зөвхөн одоо энэ засгийн газараа доктортой байхын тулд юу ч хийсэн хамаагүй гэсэн байдлаар явах юм бол болохгүй. Тэгээ намын дараагийн хувьд бол хариуцлага тооцоод явах хэрэгтэй шүү дээ. Хоёрдугаарт энэ нам чинь бас одоо 2021 он 100 жилдээ тэмдэглэх нь чухал юм уу? Аль эсвэл цаашаа Монгол улсын хөгжлийнхаа суурийг сайн цаймантлаа зөв системээр ингээ явах нь зүйтэй юм уу гэдгээ хийлдэ. Хийх үүрэг нь бол энэ хүнд байна шүү дээ. Энийг бол бид нар бол дэмжинэ. Үгүй тохиолдол бол маш олон хүмүүс бол итгэл алдрах болно. Тэгээ ийм их одоо хүлээлтийг өөртөө үүрж гарч ирчээд энийгээ хийж чадахгүй бол түүхэндээ бол маш сайхнаар үлднэ гэж би бас бодохгүй байна. Тийм болохоор бас залуу хүний хувьд бол одоо эр зөрөгтэй хүн гэж би бол харж байгаа. Цэрэг байсан хүн гэж харж байгаа. Шийдэх хэрэгтэй. Саакашвили хамгийн их авилгалыг бууруулж чадсан. Гүржид яаж чадсан гэхлээр өөрийнхөө багаас ахлуулаад авилгад толбогц хүн болгоныг өшөөхгүйгээр нийтийн өмнө гаргаж ирээ шоронд хийчихсэн. Тэ. Цалин ердөө ажлаа авангуудаа л 2 жилийн дотор 20 дахин нэмсэн. Засгийн газрын оронтооны бүтцийг 3 дахин бууруулсан. Тэр битгийл замын цагтаа бүх ажилчдыг халж ирсэн шүү дээ. Үр дүнд нь одоо замын бөглөрөл 50% буурчлаасан байхгүй. Ийм зориг алхмуудыг тэр хийж ирсэн. Люкуян Сингапурт хамгийн дотын найзаа авчиж шоронд хийж ирсэн. Мөн үү? Гэтэл өнөөдөр хөрсөхийн 90 орны хүмүүс бүгдээрээ жидүү авцсан байна л да. Эр зөргөө үзүүлэх хэрэгтэй. Эрсдэл гарах хэрэгтэй. Ингэжээж одоо төрчин сэвэршдэг юм байна. Ингэжээж түмэн олон итгэж явдаг юм байна. Ингэж явах юм бол тэр бид нар заавал нам гэж талцах шаардлага байхгүй шүү дээ. Хүчээ нэгтгэхэд хоорондоо нэгтгэхэд ямар ч асуудал. Ингэхгүй болохоор л бид нар болохгүй байна. Энийг өөрчлөё л гэж байгаа шүү дээ, тийм ээ. Энэ төрчин өөрөө муу ахлаар хүмүүс санаан зовоод зүгээр сууж чадахгүй. Одоо бидагч нараа дэмжиж энэ төр гэдэг хүртэл намуудад итгэхээ байлаа. Төмний 76 электрат гэдэг хөдөлгөөнүүд гаргаад байна шүү дээ. Тэгээд тэд нар яаж анхлаа аргаа бараад энэ намын бүтэц схем ерөөсөө улс төрд явахгүй болчлоо. Намууд бол бас өөрсдөө энэ илчирлийн нэг гол уурхай болчлоо. Тийм учраас одоо бидагч нарыг сонгоё гэсэн ийм хүртэл санаачлалууд явж. Тэгээд эцэст нь бол бид ер нь ярьсан юмаа дүгнэж яхад энэ төр засгийн нөхдүүд маань өөрсдөө хариуцлагатай Монгол улсын Монгол иргэний хөгжлийг харсан ажлаа хийгээд явдаг бол бид одоо өөрт ногдсон ажлаа маргааш хүртэл сайн хийгээд ингээд суухад сэтгэл хангалуун байж штэ. За баярлалаа. Тэр үднээс л одоо бид гурав энийг яриа сууж байгаа. Баярлалаа. Та бидний нэвтрүүлгийн цаг ингээд өндөрлж байна. Сүүлийн одоо 30 секундэд одоо маань зочин хэлэх үг байна. Сүүлийн 30 секунд. Тэгэхээр бид нар нөгөө шүүмжилж болон гарц гаргалгаагийн л хийх ёстой те. Тэгээ жижиг дунд үйлдвэрийн сангийн цаашаа ингээ хөгжүүлээ явцсан маш сайн туршлагууд байгаа юм а. Тэгээ хамгийн түрүүнд ерөөсөө технологич дарга шийдэг биш, дарга шийдвэр гаргадаг биш. Ерөөсөө ингээд технологиор гар утас финтек гэж санхүүгийн үйлчлэгэнд гар утас руу ороод ирч гисэн. Яг энэ технологиг ашиглаад цааштай энэ сангийн үйл ажиллагаа явуулах юм бол ажлын байр бий болно. Ажлын байр бол бодиттой орлого, үр дүнд нь ядуурл буурна. Үр дүнд нь бидний хүсэж байгаа нийгэм бүтээх хөрс өрн бий болох юм а. Тэгэхээр энэ маш чухал сэдвэ. За их баярлалаа. Өнөөдөр сэдвээр бид нар бол жижиг дунд үйлдвэрийн сэдвээр ярилцлаа. Өнөөдрийн зочноор бол хөтөлбөрийн үндсэн нам тий удирдах зөвлөлийн дарга Доктор оролцлоо. За хамтран Д.Доржханд маань хамт хөтлөлөө. Тэгээд Монгол улс бол ер нь авилгалаараа бол одоо 37 доор гэсэн. Энд авилгын индексээр 37-д явж байгаа. Энэ бол 40 руу орохоор бол энэ улс бол ингээд дарангуулын систем рүү ундаг гэсэн бас юм ноцтой мэдээлэл байна. Манайх бол энэ дарангуулын системд ойртсон ийм улс орны бас тэмдэг илэрсэн байгаа. Тэгэхээр энэ бүхэн юу хэлж байгаа нөхдөр ер нь үедээ улс орныг одоо ингээд эрүүлж өгөх, саруулж болох зөв зүйтэй алхмыг ер нь тал талаасаа хийх шаардлагатай болсон гэдгийг маш ноцтой тохиог өгч байгаа. Тэгээд бид нар Комментатор Форум төр бол 7 хоног болгон бол одоо улс орны одоо энэ чухал сэдвээр өдөр ингэж ярилцах болно. Тэгэхээр өнөөдөр бид нар таамдаас үзэж олондоо баярлалаа. Дараагийн дугаараар эргэн уулзцаая. Баярлалаа үзэгчдээ.